Байцгаана уу? Энэ удаагийнхаа бичлэгээр эсвэл хэрвээ та community андуураад буруу нээсэн бол яаж устгах вэ гэсэн бичлэгийг харуулах гэж байна. За, тэгээ би албаар буруу нээгдсэн community гэсэн нэртэй ийм нэртэй school community шинээр нээсэн. Тэгээ одоо энийгээ буцаагаад устгаж харуулъя. За, баруун талынхаа өөрийнхөө профайл зурган дээр дараад settings руу ороод, за, энэ буруу нээгдсэн community гээд гараад ирж байгаа. Энэ танд байгаа community-нууд гэсэн үг байхгүй. Settings руу ороод billing хэсэг рүү орно. За, billing хэсэг рүү ороод delete group гэдгээ дарахаар устж байгаа. Гэхдээ энийг одоо дарахаас өмнө танд ингээд энэ гурван шаардлагыг биелүүлэх хэрэгтэй гэх юм уу? Тэр нь юу вэ гэхээр нэгдүгээрт болохоор таны community-д байгаа гишүүдээ бүгдийг ингээ гар аргаар хасаад 10-аас доош оруулна. Дараагийнх нь болохоор танаас өөр админ модератор байгаа бол тэднийгээ бас хасаа зөвхөн ганцаараа үлдэнэ. Тэгээд option одоо салгах гэсэн үг. Яаж салгах вэ гэхээр manage гэж байгаад энэ дээр cancel. Юм шиг байна. За, тэгэнгүүт энэ cancel гэсэн бичиг нь төвчээд ирж байгаад. Delete group. Энэ дээр өөрийнхөө school-ийнхаа password-ыг оруулж байгаа. Ингээ.